들어온 다음 군대는 드리밀리 부르기 인종한 асар хамаачлыг хийхээр одоо эндигээ бэлтгэж миний өнөөдөр ярих сэдвүүд Монгол мод хөшөө дуусгах гэдэг. Хөшөө дуусгах дотор ер нь тав хөшөө дуусгах гэдэг нь мэднэ. Гэтэ хэдэн бас анхаарах зүйлс одоо камерын одоо энэ зүүн ажил бас дараа болов гэж одоо бодож байна. За ерөөд түрүү сүүлийн үеийн энэ 20 гаруй жилийн археологийн судалгаанд бол Монгол нутагт өмнө одоо бидний барьдаг томоохон түүхийн судалгааны үндсэн одоо бүтээлүүд гарсан тоо, цаг хугацаа, он цагийн асуудлууд бол бас эргэлтэнд орж байгаа гэдгийг ерөнхийдөө хэлээ. За үүний нэг нь бол ялангуяа хөшөө дуусгах дотор бол одоо бас Монгол нутгаас хамгийн ихтэй дуусгыг бугуушнээс ихтэй онцгой зарим хөшөөлүүд бол одоо Монголын баруун нутаг Алтай улсаар сүүлүүд орж байна. За энэ хөшөө дуусгыг бол дотор нь бид бол хоёр үндсэн гурван үндсэн хэсэгт хувааж үзэж байгаа. Нэгт нь бол мэдээж бидний сайн бугуу хөшөө. За хоёрт нь хүн чулуу. Хүн чулуу дотроо бидний энэ дэлгэцэн дээр харж байгаа хэмцгийн буюу чимэрчүүхийн гэж нэрлээд байгаа юм хүрлийн ихэнх үеийн соёлын хүн чулуу одоо манай орны хамгийн эрт үед холбогдох хүн чулуу болж одоо сүүлийн нэг суфраар гарч ирээд байна. За энэ дурсгал бол одоо энэ дурсгал хамаарагдах одоо хоёр дурсгал Ховд аймгийн нутаг, Ховд Баян аймгийн нутгаас Ховд аймгийн нутгаас одоо байгаа одоо судалгааны эргэлтэнд ороод ерөнхийдөө төрөө хөрлийн өрөө нийтийн тооцоог 2 дугаар намын бас нэлээд төрөө үйл хамгаалах юм дурсгал болжээ гэж дурсгал байна гэж одоо судлаачид үзэж байгаа. За энэ дурсгал бол ерөнхийдөө энэ хажуудаа булчныхаа зүүн юм өмнөд хэсгээр юм хүн чулуу хөшөөтэй хүн чулуу хөшөө Монголын төргийн үеийн хүн чулуу, Монголын үеийн хүн чулуу, бусад үеийн хүн чулуудаас өөрөөс ялгаатай. За тэр доод тарж байгаа гондор хөшөөг бол та нар харж байгаа гартаа ном сум барьсан. За энэ дурсгал бол Монголын баруун өмнөд хилээс цаашаа Шинжааны нутаг руу бол 1960-аад онд Хятадын археологч энийг Кермүци голын хөндий гэдгээс болоод Кермүци соёл гэж нэрлэдэг байсан. За Оросын судлаач Ковалев, Монголын судлаач Эрдэнэбаатар нар бол Оросын нэр томьёо ашиглаад чимэрчүүхийн соёл гэдэг ийм нэр томьёо өгсөн. Сүүлдээ одоо үндсэн одоо их нэр томьёо сэрлээ гэж манай төр тогшил бол хэмцгийн соёл гэдэг. Ингээд одоо гурван нэртэй юм соёлын нэг ойлголт явж байгаа учраас бас нэр томьёонд анхаарах хэрэгтэй байна. За сүүлийн үед бол ерөнхийдөө энэ бол хэмцэг гэдэг одоо Монгол ойр үгний одоо тэр газрын нэр нь бол тийм нэртээс учраас хэмцгийн соёл гэж нэрлэе гэсэн юм томьёонд тогтоод байгаа. За энэ бол мэдээж баруун Монголын одоо Алтай улсын өмнөд хэсэг Шинжаантай залуу нутгаар дахиж ордно үхээс манай төв нутаг ч юм уу зүүн умард нутгаар энэ дурсгал бараг тохиолдохгүй. За тэгэхээр ямар ч үсэн ийм хөшөө дурсгал нэгэн одоо эрт үеийн хөшөө дурсгал бол одоо Монголын археологийн судалгаанд гарч ирсэн. За бидний сайн бугуу хөшөө. За бугуу хөшөөг би танарт нэг одоо дэлгэрэнгүй ярих шаардлагагүй. Энэ дурсгалыг бол бугуу хөшөөг дэрсэн буг дурсгалсан учраас одоо энэ нэртэй болж одоо судалгаанд бугун чулуу хөшөө, бугун хөшөө гэдэг бас ийм олон нэр томьёо яригдах болсон. За энэ дурсгалын сүүлийн судалгаагаар ерөнхийдөө бугуу хөшөө гэдэг нэр томьёог хөрхөө ашиглаж явж байгаа. Тийм учраас бугуу хөшөөг бол үндсэндээ нэршлихийн хувьд одоо дурсгалыг угаасаа бид анханасаа нэг зөв нэр тогтож явахгүй ингээд бүртгэл баримтлан зарим нь бугун чулуугаар бүртгэждэг, зарим нь бугуу хөшөөгээр бүртгэж, зарим нь бугун чулуу хөшөөгээр бүртгэждэг. Тэгэхээр энийг бол цааш бугуу хөшөө гэдэг нь ерөнхийдөө зэгцлээд бүртгэлтэй ороод бас цаашлын дээр бүртгэл баримтлан дээр ямар нэг зөрөө гарах боломжтой байна. За хуучин бүх ном зохиолууд дээр энэ дурсгалыг 550 Монголд байна, 750 орчимд бусмага хилээс гадна байна гэж ярьдаг байсан. Сүүлийн одоо судалгааны мэдээгээр бол бараг 1000 орчим бугуул Монголд байгаа тодорхойлоод байна. Тэгэхээр өөрөөр хуучин тооноос бараг 2 дахин нэмэгдсэн гэсэн үг. За яг энэ судалгааны бүтээлүүдээр ерөнхийдөө энэ жагсаал хэвлэгдээгүй боловч одоо судлаачдын гар дээр байгаа баримт тайлан за бусдын нэг итгэл үүсгэх юм гэдэг иймэрхүү. Тэгэхээр соёлын үе төгс мэдээж энэ одоо бүртгэгдээр дурсгалуудын талаар танаас бүрэн хэмжээний жагсаал давхар дээрээс судлаачдын гарт байгаа мэдээлэлтэй ингээд хамтдаад камерын одоо бүртгэл судалгаанд бас бусдын жагсаал гарах учраас энэ бол хүрэгдэх байгаа. За энэ судалгааны одоо тэмж 3 ангилдаг тэнд одоо тэдний хэсэг байна одоо гэсэн иймэрхүү юм ерөнхийдөө та нар ерөнхий ойлголт байгаа. За Монгол нутагтуудын бугуу хөшөө ерөнхийдөө энэ хангай улс Алтай улсын савгаас ерөнхийдөө төлхөө юм олон төвлөрөлтөд гаргасан. За энэ дурсгалын одоо сүүлийн газрын зурагч гэсэн одоо хийгдэж амжааг одоо энэ дээр ажилласаар байгаа. Ерөнхийдөө
хол байдаг аймагуд бол хангаа улсын савар өмнө хөрсөлийн арангаар төвлөрч ирэх болноор байна. За Баянгарын олон бие заханд бие за тэгээд Алтай мус Баянгарын ховдын нутгаар бас идэвхүү болноор байдаг. Босоод зүүн зах нь Энтийн аймгийн Мэндэр сонгож байгаа. Урд зах нь одоогоор Орогнуур хавцаа Баянгар аймгийн Орогнуур хавцаа хойд зах нь өөр байгаа. За баруун тийшээ бүр Кавказ бүлгийн тагсан юм соёл байна. За гурван аймаг тоож үздэг нэг нь бол одоо тэр загварчсан муганд өрсөлтэй гэж хоёрт нь тэр амьтны бодит өрсөлтэй богоо шүү. За гуравт нь Евразийн ямаш амьтны төрслөө богоо шүү. Богоо шөөтэй одоо бүс зэр зэвсэг бусад одоо өрсөлтөөр адилхан боловч амьтны төрслөө түүний шүү бол бас Евразийн амьтны өрсөлгөө богоо шүү гэж үздэг. За тэгэхээр богоо шүү бүртгэхэд одоо бид нарт ялангуяа бүртгэл гэдэг маань давхар тодорхойлт баримтууд явуулах гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бас нэг зүйлийг анхаарахгүй бид бол богоо шөөг бол хүний пропорцоор харах юм бол хүний өргөн тал нь бол уртаа артаа байдаг богоо шөөний пропорц бол нарийн талдаа хүний нүүрэн тал нь байдаг. Өөрөөр эсрэг хүнээс эсрэг. За бид одоо энэ хөшөө дээрээс харж байгаа тэр ташуул зураастай одоо энэ нүүрийн эсрэг. За энэ хөшөөний тэр ташуул зураастай бас нарийн эсрэг. За энэ хөшөө дээр бол тэр хоёр талын бидний нар сар гэж зарим хүмүүс ойлгоод байдаг тэр зүйл бол эмэг гэж одоо бид сүүлийн тодорхой судалгаанд зөвшөөрч байгаа. Тэр эмэг хүчний зүйлийг ажиглах юм бол тодорхой одоо нүүрэн тал нь бол Монгол өрөө болны хөшөөдүүд ихэнх нь нүүрэн талны хоосон заримдаа яг сүүл дор хөшөөд хүний нүүр дүрслсэн байдаг. Ихэнхдээ ийм хоосон орон зайтай бол нүүрэн тал нь байж идэг. Тийм учраас энийг одоо тодорхойлохдоо хүмүүсүүд ертөнцийн зүгээр урагшаа харж байгаа хэсгийг нь урд тал гэж ойлгочтой. Нүүрэн талын зүүн тал гэж ойлгочтой. Хойд тал гэж ойлгочтой. Ингээд дөрвөн талыг тодорхойлохдоо буруу тодорхойлолтоор ингээд яваад өгдөг учраас богоо хөшөө өөрөө бас тийм баруун зүүн урд гэсэн тал нь бол нүүрийн хэсгийг тогтоосноор баруун гар талыг бол баруун хажууг нь зүүн гар талыг бол зүүн хажууг нь ардлыг бол одоо ихэнхдээ тэр юм бамбай дүрслэгдсэн одоо өөр байгалийн хөшөөдөр бамбай дүрслсэн хэсэг нь бол ардл байдаг. Тэгэхээр энийг анхаарч бас тэгээ бас нэг одоо нүүрийг тогтоох маш энгийн ойлголтууд богоо шөнийн орой үеийн ташуу гэдэг. Нүүрэн талаас хойш аргалуу байвал ташуу, ихс ташуу юм эсвэл ийм хүний толгой шиг юм үрдүү хэлбэр гаргаад ингэ ташуу болгоцсон. За энэгээр бол богоо шөнийн урд тал, баруун хажуу тал, зүүн хажуу тал, за тэгээ ард тал гэсэн дөрвөн талд бол ихэнхдээ хуваагддаг. Тэгэхээр тодорхойлт хийхдээ, баримтжуулалт хийхдээ энэ талуудыг бол одоо тодорхой бичиж баримтжуулахгүй бол бас манай судлаачдын дунд ч гэсэн энийг одоо өөрөөр одоо хүртэл урд тал гэдэг зүүн талын хэлээ явуулдаг юм ойлголттой, баруун талын урд талын хэлээ явуулдаг ойлголттой байдаг. За энийг анхаараарай. За мэдээж энэ үдээс хойших дээр бол усхыг хэмжих, бүртгэх талаараа бол бас нэлээд ярих учраас би богоо шөөг хэрхэн хэмжих үү яах вэ гэдэг тал дээр товчлээ. За богоо шөөг бол бас бид нар ойлгохдоо зөвхөн одоо байгаа гозоож байгаа хөшөөг л одоо дурсгал юм байна гэдэг хажуудах орчныг нь огтоодгүй ийм нэг бас ойлголт. Одоо Монголын түүхийн зохиолуудаар богоо шөөний хажууд юу гэдэг тухай ганц ч өгүүлбэр байхгүй. Тэгэхээр та нар ч гэсэн мэдэхгүй байх нь аргагүй юм. За тэгэхээр богоо шөөг тахилгын совсдгоор гэж одоо өөрөөр хэлбэл ерөнхийдөө энэ бол тахил тайлгын байгууламж маягтай байдаг. Одоо түрүүн Одбаатрын ярьдаг төргийн ангууны адил энэ бол өөрөө тойрсон юм одоо чулуун байгууламжууд зарим нь одоо булшч гэж хармаар юм жижиг чулуун байгууламжууд хоёр янзын байгууламж бий. За нэгт нь бол ийм дугуй чулуун авалга дотроос нь адууны толгой хүзүү дөрвөн туурай гардаг. За наран урах зүгрээ харуул тавьсан байдаг. За мөн хоёр дахь байгууламж нь цагираг хэлбэрийн чулуун байгууламж. Хүүхдийн тоглоом мөрөд тавьсан юм шиг газрын өрсөн дээр жижиг цагиргууд. За баруун Монголд бол ийм адууны толгойтой тахилын байгууламж бараг байдгүй. Завхнаас цаашгүй бол Баян өлгийн ховдын нутагтууд адууны толгойтой тахилын байгууламж бараг богоо шөнө байхгүй. Хэрэгсүүрч байхгүй. Хэрэгсүүр богоо шөнийн гадуур энэ хоёр байгууламжууд хангаа уулсын нутгаар бол маш өргөн хоёулаа одоо давхар байж идэг. За тэгэхээр мэдээж бид нэр 3000 жилийн тэртех дурсгалын тухай ярьж байгаа учраас энэ олон мянган жилийн турш хүм малын хөл байгаль цаг уурын өөрчлөлтөөр эвдэрч сүрдэгддэг. Тэгэхээр одоо энэ байгууламжийн дэвсгэр зураг одоо харахад энэ цагаан уулсан хөвсгөлийн цагаан уулын энэ бол хөшөөгийн болын дурсгал. Энэ дурсгалыг ингээд дэвсгэр зургийг хийхэд бидний нэг адууны толгойтой тахилын байгууламжууд баг ялгарч харагдахаа байсан ийм байдалтай байж байгаа. Нөгөө цагираг байгууламжууд ч ингээд бүр алсуур тойроод ингээд одоо зарим чулуун гээдэж хаягдаа, зарим нь бол мэдэгдэх төдий явуулсан байгаа. За тэгээ ийм тохиолдолд бол яг үнэхээр тахилын байгууламж энэ төрийг тоолох боломжгүй ерөнхий дурсгалын хүрээг хэмжих асуудал байна тийм. Энэ чулуун байгууламжуудын тарсан хэсэг нь одоо баруунаас зүүн тийшээ хэд байгаа, хойноос урагшаа хэд байгаа. За тэгээ ерөнхий дурсгалыг баримтжуулахад хүн
яг одоо аккуратны нарийн зурах шаардлага байхгүй зурж чадахгүй зүгээр тойр өдөрт зургуудыг бас энэ тодорхойлох баримтжуулахад одоо бас хийх зүгээр юм байна. Тодорхой харагдаж байвал энэ бугуушны хажуу тийм хэмжээтэй тэдэн чулуу тэр талд нь байна гэдэг ингээ хийвэл дурсгалыг цааш одоо баримтжуулахад боломжтой үгүй. За яг сонирхол үүднээс энэ цавраг байгууламжийн тухай бас энийг бол малтан судалсан олон арван мэдээ байдаг. Тэгээд бидний одоо судалгаанаас харахад эндээс үл шатсан яс нүүрс одоо яг нөгөө төргийн тэхлийн байгууламжаас гардаг юм шатсан яснууд гардаг ихэнхдээ. За зарим дурсгалаас нь бол зарим ийм цагуудаас ваарны харахад бас их хэмжээгээр гарч ирсэн ганц нэг тохиолдол бий. Үндсэндээ бол нэг за 20 см гүндэл одоо бүх юм соёл давхарган байдаг ийм гүйхэн ийм одоо тэхлийн байгууламж байгаа. За яг судалгааны хувьд энэ бол яг бидний нөгөө хиншүү тавих өвдөж өнрээр нь хооллох сүр одоо сүүлийн ойлголтоор сүр тавих гэж ярьдаг энэ л одоо эртний нэг хэлбэр одоо байж болох юм гэж одоо сүүлийн судалгаанд үзэж байгаа. За адууны тахлага бол бас өвдөжсөхийн тахлын газар үе үлрэн гэж одоо эртний нүүдэлчид хэдэн зуун жилээр тахлах. Зарим одоо дурсгалт газар бол нэг одоо хэрэгсүүрийн дэргэд нэг хэдэн цогцлог бугуушны дэргэд 1000 гаруй 1700 адуугаар тахлага өргөсөн дурсгал хүртэл байдаг Төв Монголд. Тэгэхээр энэ бол монголчуудын бас тахлын цогцлборын одоо осгоо байх шиг дурсгалын нэг юм байна. За жишээ нь Хануу хүндийн одоо Жаргалантын ам гэж дурсгал дээр бид нар Google өөртөө зургийг аваад энэ бол нэг 1000 орчим адууны тухайгаар тахлага өргөсөн Google-ээс харагдаж байна. Тэгэхээр ийм томоохон дурсгалууч бас хангаа улсынсаа тааралдана. За цагаан асгын дурсгал Баян-Өлгийн аймгийн Сагсай сумын нутагт цагаан асгын дурсгал бол Баруун Монгол байдаг 2 том цогцлбор дурсгалын нэг. За Бугуушуу бол байршлын хувьд ерөнхийдөө гол мөрний сав дагуу, томоохон гол мөрний сав дагуу, за их өргөн сайхан харуулцтай уудам хөндий. За өндөрлөг тэгш одоо дэвсэг дээр, уулын ингэр дээр, эсвэл дэнж шиг тийм одоо өндөрлөг усан давагдахаар ер нь бол гол шинжин тийм ус мус үертлүүд автагдахааргүй газрыг маш сайн сонгож энэ Бугуушууны тахлын цогцлборыг үйлдсэн байдаг. За тэгэхээр Баруун Монголд нөгөө адууны толгойн тахлын байгууламж ингэ байх болчихж байгаа. Ганцхан юм цагирал шулуун байгууламжууд хэрэгсүүр Бугуушууны хажууд байдаг. За мөн Бугуушуу Баруун Монголд бол Төв Монголд бол хэрэгсүүрээс тусад нь одоо тахлын цогцлбор маягаар бүтээсэн байдаг бол Баруун Монголд бол Бугуушуу хэрэгсүүрийн хүрээн дотор эсвэл хэрэгсүүрийн чулуу аваалууд дээр босгосон бас ийм одоо байршлын ялгаа байгаа. За тэгэхээр энэ миний одоо эдгээр зүйлийг бас анхаарч одоо бүхий зүгээр юм байгаа. За тэгээд энэ томоохон цогцлбор дурсгал бидний энэ 10 гаруй жил Бугуушуу судалж байгаа судалгаанаас харахад цогцлбор дурсгалын орчинд босоо зогсоод бидний нүдэнд ил харагдаж байгаа дурсгалаас гадна газарт булагдаад тэнд харагдахаар байсан дөнгөж үзүүрэн зохиож байгаа хугараад унтсан хэдэн уурхай SMS-ийн маш олон анзаарэгдэхгүй зүйлс өнгөрдөг. Тухайлбал одоо Завхан аймагт бид 13 онд хийсэн судалгаагаар бол томоохон цогцлборуудын орчноос маш олон шинээр олон хөшөөд олсон. Энэ хөшөөд бол одоо бүгд ингээ унаад газарт булагдчихсан. Яг энэ цогцлборын ойр орчинд байж ах жишээтэй. Тэрийг бас анхаарч үзвэл энэ дурсгалыг цааш бүрдэх бас нэг хувь нэг болох байхаа. За тэгэхээр энэ Бугуушуу ингээд бүгдээрээ ерөнхийдөө дуусгаад хөшөө чулуу гэж одоо ерөнхий нэр томьёо. Энэ хөшөө чулуу гэдэг нэр томьёо юунаас гарч ирэх вэ гэхээр ямар ч үеийн одоо хүн чулуу Бугуун хөшөөний одоо соёлд хамааруулж болохгүй бас нэг хэсэг хөшөө чулуу бол одоо энэ түүхийн сүүлийн үеийн археологийн судалгааны бүртгэлээр гарч ирээд байгаа. За эдгээр одоо хөшөө чулуу нь бол энэ дөрвөлжин чулуу ашиглагын дотор заримдаа ямар ч ашиглахгүй ч байх тохиолдол бий. Ийм дунд нь гоцойлгосон, заримдаа 5-6-аар, заримдаа 7-8, заримдаа 1-2-оор босгосон юм хөшөө чулууд бол одоо тааралддаг. За энэний зургийг харуулъя одоо танаар. За тэгэхээр энэ хөшөө чулууд бол одоо соёлын үеийн төвөөс хийсэн бүртгэлийн номнууд дээрээс харахад за Төрөө Тогшийн Баян-Өлгийн хийсэн судалгаанаас харахад энэ бол Алтай улсаас бүр Монголын дорнод тал хүртлийн өргөн хүрээ тархсан юм дурсгал юм байна. Олдогоор чухам яг хэдний ямар тоотой бүртгэдэг тоо баримтыг нь гаргаж чадсангүй. Энийг бол Бугуушуунд оруулж болдгоо. Төргийн тахлын байгууламжуудын дөрвөлжин мөртлөө хөшөө чулуу хүн чулуунууд бол зүүн талдаа нь ашиглахад гадна талд байж идэг. Тэгээ бусад одоо зээл чулуу нөгөө бадгал чулуу гэж ярьдаг юм чулуу байдгүй. Тэгээ ямар нэгэн дүрслэл бас байдгүй. Энд дээр бусад үеийн соёлтой хамруулдаг. Энэ дурсгалыг бол одоо манай Оросын зарим судлаачдууд одоо хоёр үндсэн ийм цаг үед оруулах одоо судалгааны санд дэвшүүлсэн байдаг. Зарим нь бол хөрлийн үеийн дурсгал юм байна гэж үздэг. Зарим нь бол одоо төргийн үеийн дурсгалын нэг хэлбэр гэж үздэг.
Ямар ч үс энэ дурсгалыг цаашид одоо гэхдээ энэ бол дотроо маш олон бас хэв шинжийг агуулж байгаа нь бол энэ зураг тодорхойлтуудаас харагдаад байгаа. Ямар ч ятууга энийг бол нарийн судалгааг онцгийн тогтоох юм бол энэ аль нь хөрлийн үе тамаахан, аль нь төргийн үе тамаахан гэдгийг бас ялгаж ойлгож боломоор санагдана. Гэхдээ одоо бид бол энэ дээр тодорхой зүйл байхгүй учраас энэ хөшөө чулуу гэдэг нэр томьёонд оруулаад ашигтай гэдгийг бол одоо дөрвөлж анчлагны гол хэсэгтийн хөшөө чулуутай ийм дурсгал байна. За энэ хөшөө чулууны онцгийг тогтоох зорилгоор би өнгөрсөн жил 14 онд энэ Сагсай сумын нутагт нэг ийм хөшөө чулуу болж малтаж үзсэн. Тэгээ энэ чулуу малтаад онцгийг тогтоох хэрэглэгдэхүүн гарсан нь энэ төмөр амгай. За тэгээд там улсын үед халдварлах юм зоос уу гэдэгтээс гарсан. Тэгэхээр энэ шууд төргийн үеийн онцгийг бол одоо бидэнд хэлж байгаа. За там улсын үеийн зоос одоо энэ орчин байна гэдэг байна. А гэтэл бас энэний хажуугаар бидний хэрэгсүр бугуун хөшөөний хажууд хийдэг юм цагирах чулуун байгууллагын тахилын байгууламжуудыг бас хийцэн байгаа. Давхар одоо биднээс маш том хэрэгэлзээ төрүүлээд байна. Энэ одоо хөрлийн үеийн дурсгал болтой эхлээд би харж ирсэн боловч ингээд малтаад үзсэн хэрэглэгдэхүүн бол төргийн үеийг заагаад байдаг. Тэгэхээр төргүүд энэ дурсгалыг дахин ашигласан уу гэдэг асуудал бас зарим судлаачдууд энэ төргүүдүүд ерөөсөө маш их дурсгалыг дахин ашиглаж одоо паразит маягаар энэ юмнууд хийдэг улсуудыг ярьдیں۔ Гэхдээ энийг бол одоо цааш судалгаар тогтоох шаардлагатай байгаа энэ дурсгалыг бол одоо судалгаанд хөшөө чулуу гэж нэрлэж байгаа. Бугуун хөшөө шиг хэлбэртэй ерөнхийдөө дөрвөн талтай. Тэгэхдээ хүн чулууны ямар нэгэн хэлбэр байхгүй. Дөрвөлж анчлагны дотор нэгээр юм уу? Эсвэл 2-3-аараа 4-5-аараа ингэ зэрэгсэж байгаа энэ дурсгалыг хөшөө чулуу гэж нэрлэж байгаа. За энийг гэсэн тодорхой одоо тэр өөрийнх нь орчинд байгаа тэр тахилын цогцлбор тэр дурсгалын чулуун байгууламж зил чулуутай зарим нь бол зил чулуутай ч тохиолдолд таардаг. Энийг бол тэгээд бас бугуун шөнийн адил тэр орчинд нь бол бүртгэн баримтжуулах ажлыг хийх хэмжээтэй ийм дурсгал байна. За тэгэхээр төргийн хүн чулууны тухай бол Одбаатарын ярьсан дээр тахилын байгууламжийн тухай нэлээд одоо дэлгэрэнгүй орцсон дээр томоохон төргийн жижиг одоо жирийн иргэдийн тахилын байгууламж одоо бусад томоохон одоо хаал язгууртнуудын тахилын авам дээр бол хүн чулууд бол байдаг. За төргийн хүн чулуу бол манайхан ер нь баруун Монголын нутагт бол за төв Монголч гэсэн одоо томоохон тахил тайлбар зохицуулыг орцуулах юм бол одноор харж болно. За ерөнхийдөө энэ төргийн дурсгалыг бүртгэн баримтжуулахад ерөнхийдөө хүн чулууны одоо эртний хэлбэр бол одоо тэр Чимэрчүүкийн хоёр одоо Хэмцгийн хоёр хүн чулуу гэж тооцвол бусад бүх хөшөөгүүд ерөнхийдөө төргийн үед хамруулж болно. Өөрийн үеийн хүн чулуу гэж хэсэг цоо хэдэн судлаачид бол ганц нэг одоо жишээ нь Баялгийн аймгийн Новгород сумын нутагт ганц хоёр хүн чулуу бол өөрийн үед хамруулж магадгүй гэж үздэг байсан боловч сүүлийн үед бол энэ үйл санаанаас ухарсан. Өөрөөр хэлбэл энэ бол батлагдахгүй ялангуяа өвгөрүүдийн төрмөс өөрчилж ирсэн орхны хөндий хар ургас орчмоор одоо энэ томоохон тахил тайлбар зохицуулалт дотор өвгөрийн гэж ялгагдах юм дурсгал байхгүй учраас энийг бол манай археологийн судлалын ном зохиолдож өвгөрийн хүн чулуу гэж ялгасан нэг продуктор хөшөө байдаг. Энэ бол үндсэндээ бараг тэр үйл санаанаас ухарсан одоо үйл зурагтай байгаа. За энэ тахилын байгууламжийн тухай Одбаатар түрүүн одоо тодорхой ярьсан учраас хүн чулуу нь бол одоо бусад Монголын үеийн хүн чулуунаас маш өөр хүмүүс ялгаатай. Одоо ерөнхийдөө хөл дүрсэлтгүй төргийн хүн чулуу маш том одоо нэг ялгаа нь ихэнхдээ босоо байдалтай, сэлэн барьсан, нэг гартаа бол ийм завьяа ч юм уу, хондор ч юм уу, гондуур одоо сав барьсан, живэр сахалтай, уртлаг зуун царайтай, за зарим ч монголчууд өрхийн царайтай байдаг. Гэх мэтчлэн олон одоо ийм дурсгал байгаа. Тэгээ хүн чулуу бугуун хөшөөгчдэр ер нь хөшөө дурсгалыг баримтжуулахад бид бол энэ ерөнхий зураг аваад детальны зураг авдаг нэг алдаа байдаг. Манай энэ орон нутгийн улсууд өдөөний хүмүүстүүд энэ детальны зургуудыг авах нь нэгдүгээр одоо тухайн хөшөө дурсгалын хатгалт хамгаалтын асуудал хэрэгтээс гадна судалгаанд маш чухал хэрэгтэй. Ерөнхий нэг одоо опши байдлаар нь аваад хүн чулуугаа аваад тэгээ хүн чулууныхаа деталь бүсний ихээ тэр бусад одоо малгай ихээ нүүр царай тэр шинж төрхүүдэр одоо зүүсэн багц зэвсэг бүснээс зүүсэн агсар зүүсийг нь бол маш нарийн деталь авах хэрэгтэй. Нэг үе бодвол бидний камер одоо юмны үзүүлэлтүүд сайжирсан учраас зураг авах. Зургийг бол ер нь бол би бол судалгаа баримтжуулалт хийж байгаа хүмүүст бол зургийн кадр үг хоёроос битгий одоо залхаа гэж хэлдэг. Тэр нь бол аль болох одоо бичиж болгох зүйлээр тэнд бичээд байна. Одоо тэндээ тиймтэй, эндээ тиймтэй гэдэг. Дараа нь ирээд яг тайлбар бичих болохоор нөгөөдхөө марчдаг байхгүй. Хүн харснараа ойлгоо болдог юм шиг сандаг.
гэтэл хүн чулууны маань баруун талыг юу байлаа нэг алсаас авсан зурган дээр харагддаг. Тийм учраас зургаа бас сайн дугаарлах хэрэгтэй. Зургийн дугаар тэр талаар одоо үдээс хойш маш сайн ярих байна. Зургийн дугаар дээр тайлангийн баримтжуулалтын бичиг баримт хоёр үндсэндээ маш одоо хоорондоо уялдаатай байхгүй төөрөлдөг ажлынхан зураг, аль хөшөөнийхэн зураг гэх мэтчтэй. За язгууртны амны тухай одоо тэр түрүү ярьсан язгууртны амнууд бол маш олон тооны хүн чулуутай, гэрэл төшөөтэй. За энэ хөшөөд нь бол энэ хөшөөд дотор бидний мэд хүн чулуунаас гадна арслангийн дүрстэй хөшөө чулуу, хонь хоцны дүрстэй хөшөө чулуу, за мөн тахилын хатан чулуу гэж одоо дээр нь ургамлын хэр геометри хийгээд ийм хээ тавьсан ийм чулуун дүрслүүд бол одоо үлэг одоо цогцлуур байдлаараа байдаг. За энэ бол ихэнх нь манай судалгаанд тодорхой болсон, аль хэдийн судалгаанд бүртгэгдсэн тэнд нийтлэлийн хүн чулуу, тэнд хэлбэр гэдэг ихэнх нь бүртгэгдсэн учраас за энэ дээр бол бас муших бараг шаардлагагүй байна. За тэгээ энэ зэл чулуу гэж төргийн дурсгал байдаг нэг юм наран урах зүүн зүгрээ явсан юм урт олон зэл чулуу та нар хаа нэгтэй зөндөө харсан. Та нартай зөндөө тааралдана. За энийг бол төргийн дурсгалын маш том ханих тэмдэг гэж одоо хүмүүс судлаачдад үздэг юм. Гэхдээ миний бодлоор баян үлгийг фазерик булшин ч гэсэн зэл чулуу бас байгаад байна. Тэгэхээр энэ бол бас фазерикуудын дунд юм зэл чулуу босгох юм бас соёл байсан шиг байна. Тэгээд тэр Алтай улсын соёлын уул мөрөөр төргүүдийн дунд ч гэсэн хадгалагч үлдсэн юм болов гэсэн бас сэтгэл төрдөг. Одоо хүртэл бас яг нь фазерикийн соёл байна гэдэг талаар номсгол гараагүй байх. Миний ажилтаар бол. За дурсгал дээр гэрэл төшөөг ихэвчлэн мэлхий чулуун суурин дээр одоо хийдэг. Зарим нь чулуун бичээс төшөө алга болоо чулуун нэгдсэн. Жишээ нь цэцүүхийн ам солонготын давааны цаана давааны одоо цаана дээд цэцүүхийн аманд байдаг энэ дурсгал дээр зөвхөн одоо энэ хөшөөний суурин үлдээд бусд байх болсон. За тэгээд тэр хооронд тэр томоохон тахилын зогсоолууд дээр бол тойрсон юм одоо галан тахилын сүм байсан уул мөрөд байдгийг тухайн түрүүн ярьсан. За жижиг одоо төргийн онгонууд бол зөвхөн дөрвөлж ажлагын дотор түрүү Андуатарч ярьсан амар төвшин багш ярьсан одоо бүгд бол дөрвөлж ажлагын зүүн урд талд бол ийм зэл чулуутай хүн чулууд 1-2-оор болмоор тань бүгд. За өөрийн хүн чулуу гэж одоо ногоон мөрийн суманд байгаа хоёр хүн чулуу гэж ярьдаг байсан. Энэ бол ерөнхийдөө энэ үзэл амд бол ерөнхийдөө хурсан гэж хэлж байна. Энэ бол төргийн хөшөөд гэдэг энэ онцгой дээр багтааж явъя гэдэг бол одоо болно. За ерөнхийдөө бас нэг анхаарах зүйл тухайн дурсгалын анхны байршил гэж юм байна те. Энэ чулуу бол одоо ойролцох газраас энэ сумын төвөд байгаа хүн чулуу шүү, бугуй шүү бүгдийг ойролцох газраас аваад ирсэн мэт зөөгд авчираад социализм үе ч юм аль нэг үе. За мөн айлын хаваржаа үйлчил дээр байгаа юм дэш анхаарах хэрэгтэй. Зарим нь бол энэ тэндээс чирч авцраад хашааныхаа гадаад тавьчихсан. Зарим нь байшингийн давжаа хийсэн шиг хүн чулуу шүү байгаа. Тэгэхээр энийг бол хаанаас авчирсан бас орон нутгийн улсуудын хэл яриа мэдээ бол бас энэ судалгаанд баримтжуулалтын дээр чухал юм. Хаанаас ямар уулын ингээс ямар болоос хэдэн онд хэн авчирсан гэдэг бол судалгаанч тэр баримтжуулчин тэр маш тодорхой чухал юм аа. За Кеданы хүн чулуу гэж манай Монголын нутагт ганцхан хүн чулуу манай судлаач цохон тэмдэглээд байна. Энэ бол Ингэт толгойн сангийн аж ахуйд байдаг энэ Ингэт толгойн зүүн үнд ингэртхийн хүн чулуу бол энэ өмссөн малгай авснаас нэлээд нанхиа дотор газрын хүний дүр төрхтэй хөшөө гэж ингэж тодорхойлдог. За зарим улсууд бол сүм улсыг хамруулаад хүсэлттэй байдаг боловч манайхан бол тэр Ингэт толгой дээр байдаг нэг дөрвөлжин чулуун байгууламж Кедан булштай төстэй юм гэдэг үндслээр нэг Кеданы булш, Кеданы хүн чулуу байх гэж ингэж таамагдаг. Энээс өөр Кеданы хүн чулуу гэж бараг Монгол нутагт таарсан юм байхгүй. Магадгүй энэ тэнд байхыг үүсэхгүй. Нэг иймэрхүү төрхтэй нэвсгэр энэ бэлэмгэр хувцастай ус хэзэгнүүд дээр нэлээд нарийн одоо дотор газрын хүний шинжтэй одоо боолтуудаар боож боосон шаардсан юм байна. За Монголын эзэнт гүрний үеийн хүн чулуу шүү. За энэ бол одоогоор нэг 70 орчим хүн чулуу бол манай баяр багш бол маш сайн судалгаа хийж Монголын хүн чулуу хөгжүүлэлт бүтээл хэвлүүлсэн. За энэ хөшөөд бол төргийн хүн чулуунаас биш ялгаатай өөрийн гэсэн өрмөс төр төрхтэй хөшөөдүүд Монголын зүүн тал нутаг, зүүн өмнөд Сүхбаатар дорнод зарим нь өөр хамгаалын аймгийн нутагч одоо хэд хэдээр бүртгэгдсэн ийм дурсгал байна. За энийг тал нутгийн одоо соёлыг одоо бүртгэж байгаа хүмүүсүүд анхаарч үзэх хэрэгтэй. Магадгүй одоо баяр хөшөө үзээгүй ч гэсэн юм хүн чулууд бол энэ тэнд байхыг үүсэх аргагүй. Монгол бол өргөө удам нутагтай.
За суусан эсэр сандал, өмссөн малгай, өмссөн дээл хувцс, хүний дүр төрх энэ бүгдээрээ бол энэ Монголын эзэнт гүрний үеийн бүх археологийн дурсгалуудаас гардаг олдврын төлөвлөжүүд, дээл хувцс, тэр үеийн сурвалж бичгүүдийн бүх мэдээлэл бол энэ бол таардаг. Энэ эсэр сандал бол саяхан 2 жилийн өмнө онгонд 5 толгой онгонд малтсан булчнаас хүртэл энэ яг эсэр сандал бүрнээр гарсан. Тэр төгшин малтгаа. Тэгэхээр энэ бол яхаар бол 13 4 үеийн монголчуудын язгууртнууд зориулсан хүнчүүд шүү. Төргийн тахилын байгууламж шиг эргэн тойрон тахилын байгууламж зээл чулуу зэрэг тийм өсөр бүтэц байхгүй. Баяр хөшийн бичснээр бол ард талдаа одоо нэг тийм булш гэмээр чулуу юм уу шороо оолгууд харагддаг гэж үздэг. Тэгээ энэ шороо оолгуудыг малтсан ганц нэг баримтаас харах юм бол булш нэг тохиолдолд хүний булш гарсан гэж ингэж үздэг. За нөгөө бусад тохиолдлуудаар тахилга тайлбар шинжтэй шатсан одоо яс тийм нүүрсний мэдээлэл гарсан. За энэ бол мөн одоо ерөнхийдөө зөвхөн юм эсэр сандалтай суугаас гадна босоо байдлаар аж байдаг. За өөрийн гэсэн өрмөс төр төрхтэй малгай утсан ч гэсэн ийм өөрчлөлттэй өшөөрөл бол алтан овооны хөргийн хөндийн эдэлт бол өөр өрмөс төр төрхтэй өшөөд байдаг. За энэ дараагийн хамтын хүн чулуу шүү. Энэ харамсалтай энэ 70 гаруй хүн чулуунаас бүтэн хатгалж үлдсэн нэг ховор. Яг хамгийн одоо бүрэн бүтэн хатгалж үлдсэн өшөөр бол одоо Дорн аймгийн Шонх 5 хүн чулуу. Одоо ихээр үндэсний музейд авчиад одоо тавьсан хоолгор их нь бол үндсэн байдал дээр байж идэм аа. За энэ хүн чулууны ерөнхийдөө. За гэрэл төшөөний тухай би одоо их нуршмааргүй байна. Гэрэл төшөө гэдэг маань дээр нэг юм гэрэл асцсан өшөө гэж бид хэлээд байгаа. За тавлаад болоо. Ерөнхийдөө бичээстэй одоо юм хүн чулууг одоо төшөө чулууг бид нэр гэрэл төшөө гэж нэрлэдэг байдаг. Энэ бичээс бол Монголын түүхэнд бол одоо төргийн бүрт бичээстэй ард том одоо археологийн судалгаанаас гарахгүй. Тэр өрөөний буюу орхон инсээ бичигэл гэдэг одоо бидний Монгол нутагт хамгийн эртний одоо бичиг соёлын дурсгал. За хөнөөчүүд бичиг үсгтэй байсан уу юу гэдэг нь одоо маргаантай тэрнээс өмнө одоо бүр маргаантай хоошоос юм бий жүжаанч одоо юм яригдах байгаа. Тэгээд энэ төргийн өрөөний бичиг тэгээ уугуур бичээс, монгол бичээс гэдэг тэгээ хятад ханз янз бүрийн соёлын арга перс гэдэг энэ Монголын эзэнт гүрний үед одоо Монгол орн ер нь Монгол нутагт наашаа цаашаа соёлын харилцаанд орж ирсэн ард түмнүүдийн бичиг үсгээр бичигдсэн төшөөдийг бол ерөнхийдөө гэрэл төшөө гэж нэрлэдэг байна. За энэ хадны бичээсэн дээр байдгийн дөрөв Батуул доктор бол ярьсан. За гэрэл төшөө бол бидний сайн мэддэг Чингисийн жуулны өшөөрөөс ахуулаад мөн хааны гэрэл төшөө. За тэгээд бас нэг анхаарах зүйл энэ хүн чулуун дээр бас энэ бичээс байж магадгүй юм. Яг л энэ чойрын хүн чулуу гэж энэ манай үндэсний музейд байдаг хүн чулууны гэдсэн дээр энэ төр бичээсүүд хамт тэмдгүүд байдаг. Тэгэхээр магадгүй бас хаанигтэй дурсгал баримтууд авч яхад хүн чулууны тэнд бас юм ганцхан өрөөнд бичиг байхыг бол үүсэх аргагүй маань. За энэ хамаахан гэрэл төшөөнүүд бас маш тодорхой судлагдсан, бүртгэгдсэн. За ингээд харалтаж явж баялаа.